Утсна мэдчилгээ Монгол чууд онлайн радио нийслэл хотод мань 18 цаг 7 минутад гарсан. Тэгэхээр энэ цагт үд булган хөшигтэй холбогдохоор утсруун дуудлага гэж байна. Бано? Аа, байна сайн байна уу? Булган хөшиг үү? За, танд орой минь хүргье. Өдрийг сайхан өнгөрүүл үү та? За, яг одоо би утастай мэдчилгээ Монгол чууд гээд онлайн радиогоос тантай холбогдож байгаа маа. Тэгэхээр танд хаягдсан нэгэн ая дууны билег ирснийг уламжлахаар бид ийхүү холбогдсон байна. Юу нэрүнд мэдчилгээ зориулах хүнийхээ сэтгэлийг бодоод мөн бидний ажлын хүнд тэгээд мэдчилгээгээ дуустал нь үлээм сонсороо гэж танаас хичээнгүй л үсэ. Зяа тэр манай радиогоор дамжуулаад хамгаа сэрхэмсэг болгон чимхтэй болгон хишгтэй уучлаарай болгон хишгтэй энэ орой мэндийг хүндэтгэн хүргээд хайр гэрэлтсэн харцанд чинь гонгийн сүдэр тусгаж надад итгсэн итгэлийн чинь орон цаг гомдлоор өрсөлж чамаагаан уурлуулж гомдоочихсанд намайгаа уучлаарай. Надтайгаа дахин ганцхан боломжийг олгооч. Чамаагаа би хизээч алдахыг хүсэхгүй байна. Чинийхэн сэтгэлд хайр гэрэлтүүлж чинийхэн оюун бодолд аз жаргал цацрахыг туйлаас их хүсэж байна. Гараас чинь хөтлөж гайхамшигтай ирээдүг хамт тань сөндөрлүүлж энэ амьдралын аз жаргалыг хамт тань цогцлоохыг хүсэж байна. Зүрх сэтгэл минь хайраар ундарч хайртай чумаагаа гомдоосондоо маш их харамсаж гунигдаж явна. Намаагаа ойлгоод надтай ганцхан боломжийг олохоорой. Буруу хэлсэн үг, буруу хийсэн үйлдэлээсээ чин сэтгэлээсээ чамаасаа уучлалт төрий. Чамтайгаа үргэлж хамттай байхыг л би юу юунаас илүү хүсэж байна. Намаагаа уучлаарай гэд хайртай загд учрынхын зүгээс зориулж байгаа ая дууны бэлгийг хүргэхээр бидний ихүү тантай холбогдсон байна. Заа тэгээд буруу хийсэн үйлдэлтэй уучлалт ирэн хайртайхан зүгээс танд дараа хуран бүтээлийг хүндэтгэн зориулсныг уламжлая. Та утсаа барьж байгаад ая дугаа хүлээм сонсноо. Нэг л өдрийн хатна нут чин харх вэр бат нэг л боломжийн төлөө би амлыг хайртмаа. Гарсан үйлдэлийг чин алгаагүй ганцаардлын өдрүүд их үсээгвэ ганцан уушлах үг чин хоног өдрийг итгээ. Юу гэж хайртмэ яагаад гэдгийг ямар ч шалтгаангүй гондосон үг бүрэн цэнгүй. Салгаар надах үсэн чин би зүсэн чин би хармаар байна би илмээр байна би ганцаардж байна би гансарч байна битгий намайг орхиороо саны гэрэл бич би өнрич мэдэрмээр байна би тэмэрмээр байна би ганцаардж байна би гансарч байна харт мэн намайг уушлаарай. Чамайгаан гэлдэг үгээр гомдосон бол намайгаа чи уушлаарай. Хартигаан ойлгохгүй байсан бол харт намайг уучлаарай. Хизүү цаг чинь орхиж явсан бол харигаан чи минь уучлаарай. Хэлсэн үгэндээ хүрээгүй бол хартигаан чи уучлаарай. Сахар надах үсэн чинь би зүсэн чинь би хармаар байна би илмээр байна би ганцаардж байна би гансарч байна битгий намайг орхиороо сарны гэрэл бич би өнрич мэтэрмээр байна би тэмэрмээр байна би ганцаардж байна би гансарч байна харт минь намайг уучлаарай. Халуун зун хар шүгэрдсэн цас байхаар учрал хариу өвлийг гэрэлгэгээ болгож сэтгэлд минь эрхэлсэн гайхамшиг минь харсны үзэр тунарсан гэгээ байхаар амраг аз жаргал сайн сайхныг сэтгэл зүрхэнд минь бэлгэлсэн хамгийн ариун хайр минь жин дүү намраарч буцахгүй шуу байхаар таньхил жилдээ ганц дэлгэрдэг яргуу байхаар нэнд жанд орчлонд учирсан жинхэн хайрын домог жаргалд уянга нэмсэн төрөг ясны минь гэрэлгэгээ минь хайр дэлгэрсэн сэтгэлийн чинь хоймирт гуниг үерлүүлж хонгорч маахан гомдоож өөрлөлж гсэн намайгаа уучлаарай.
Чинийхэн харцанд хайр гэрэлтэж, чинийхэн сэтгэлд жаргал дүүрэн байхаасаа гэж хэн бүхнээс илүү би хүсдэг юм шүү. Боломгүй үйлдэл гаргаж болчимгүй үг тоолохж чамаагаа гомдоочихсондоо маш их харамсаж байна. Надтай дахин ганцхан боломжийг олгооч. Харин энэ боломжийг хизээч алдахгүй гэдгээ би чамдаа амлая. Чамдаа би хязгааргүй хайртай юм шүү. Намаахан уучлаарай гэд хайртай болгон хэшигтэй энэ өрөө мэндий хүргээд би чамдаа хайртай гэд хайртай загд очроосон зориулах хүндэтгэлийн бэлгийг бид ийх үхэрглэ. Ингээд булган хэшигтэйгээ эргэн холбогдъё байна уу? Байна уу? За тэгэхээр хайртай загд очроосон буруу хийсэн үйлдэлтэй уучлалт ирэн тань зориулж байгаа сэтгэлийн бэлгийг бид ийх үхэрглэ. Яг одоо загд очр маань биднийг сонсож байгаа түн тандаад юу гэж хэлэх вэ та? За ямар таач түүний хэлснийг бас бодоод үзээрэй. Тэгээ бас бидний ажлыг хүндэтгээд бас энэ цаг хүртэл бас мэдчилгээгээ дуустлан сонссон танд баярлалаа. За баярлалаа. За тэгээд үчиг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай. Баярлалаа штэ. Утастай мэдчилгээ Монгол чууд онлайн радио. Тэгэхээр энэ цагт бид булган ашигтайгийн ийхүү холбогдож цагт очрийнхэн зүгээс зариулсан хүндэтгэлийг хүргэлээ. За тэгээд хайрттайгаа очиод сайхан ярилцаад хамгийн гол нь бас түүнийгээ сонсох гэдэг чигээр үзээрэй. За тэгээд та хоёрынхон гэрэлт ирээдүйд амьдралын хамгийн сайн сайхан бүхний дэдийг хүсье. Хайртайхан зүрх сэтгэлд чаргал дэлгэрүүлж дурлал төсгүйхэн гараа сатгаж хамгийн жаргалтай гэрэлт ирээдүйд сэтгэл дүүрэн алхаарай. Хамгийн сайхан дэд чаргалыг та хоёртаа хүсье.